Ивент төрөгч Жимсний амттай цай Бисти. Дочь, урози минам тир, ой свечна мега тирч, от завище на майбаш, ингримен товчи, а суги дада, чини харцат, ченориго, бихарна, чичи мег пиши ни зар, керетне, зарни хуян, чамбага бихарла, бибиде. Дроган тосгач, цэчи мэн түрээн Зүрхний мэн цохилдийг сонсол үгээрэй чи мэн Нам байг үдөөч, торган цам цих үлэргүй Гүчи мэн чи хараач Чиний харцад чи норийго би харна Чичи мэг бишуний зарн гэрэдне Зарний дуян чам байга би харна Цогтой яаж ийн гайгүй. Йоо, тайрын үзүүл бүр алчлаа. Баярлаа, хүшин цогтой. Энэ яг юу вэ? Энэ яг юу болоод байна? Шүн л үнсэн гэсэн байгаа. Мен гар бүрийн 19 цаг 30 минутаас UBS телевизээр үзэгчдэд хүрнэ.